За сайн байцгаана уу хүмүүдээ. Сүмөр одоог төрийн ордны хүндэтгэлийн тэнхимд одоо цугларсан байна. Тэгвэл ямар үйл ажиллагаа явуулдаг мэддэг юм байна уу? Одоо энэ чинь нөгөө нэг алдарт ихийн одон тий нөгөө гавьяат нөгөө том том шагналууд одоо ээж аав эмээ өвөнөрийнхэн одоо тэр гавьяат шагналд эдрийн энэ чинь ерхийлэгч ерхий сайд усыг хурлын дараа гэсэн 3 хүн л энд шагналд болох хэрэгтэй байд. Тэгээ энэ төрийн ордон бол 1951 онд баригдаж дууссан 47 он төлт нэгэд энэ чинь нийтдээ нэг 15600 хүн ажиллаж энэ ордон барьсан байд. Тэн чинь бол одоо Япон нутж байсан хятадч байсан гадны 700 хүн мөрчлөлтэй ажилласан гэж үздэг. За өмнө нь болохоор энэ төрийн ордонд бол нийтдээ одоо бүх одоо яам агентлаг бол ажилладаг байсан одоо 90 оноос өмнө гэсэн. Тэр үед ч одоо засгийн газрынч ажилладаг байл, их хурлынч ажилладаг байсан. За одоо үнэн сонингийн газар тий. За дээрэс нь Монгол ард хувьсгалт наа гэдэг одоо 90 оноос ч юм ганцхан намтай байлаа шүү дээ. Гэх мэтэл ингээд бүх төрийн байгууллагууд нэг ордон суудаг байсан. Тэгээд 90 оноос өмнө энэ байрны урт одоо Чингис хүчнийх урд өмнө юу байлаа мэдчих гогт байна. За энэ чи урд нь бунхан байдаг ус тий. Чоо байсан болон Сүхбаатарын бунхан байж хаад тэгээд хөдөөлүүлж нутгшуулсан байдаг. Одоо бол Чингисийн хүч байгаа. Энэ хамгийн сүүлд баригдсан өргөтгөл хэсэг байгаа. А ордны хойд хэсэгт бол одоо Монголын тамгын одоо бэлгэдэж хөшөө өрсөн байдаг. Дээр одоо арслан гинхээ тий. Тий. А улсын хурлын бүх гишүүд одоо энэ чинь суудаг. А дээрэс нь засгийн газрын хэрэглэх газрын одоо ажилчид бүр а 2-300 гат хүн байдаг. За нийтдээ энэ чинь 1000 гаруй хүн ажилладаг энэ ордон дотор. Яг нь явандаа бол одоо их хурл засгийн газар эрхийлэгч энэ төрлийн салгаж өөрөө байранд оруулна гэж ярьдаг. Одоохондоо бол төдийлөн шаарлал үүсэх болохоор ингээд бүгд тэрийг байранд ажиллаж байдаг. Манай туурдах сар Монгол орны манд төрийг өдөртөж явдаг хүмүүсийг ажилдаг газар ирж үзхийг хараад надад бол өнөхөр ингээд сэтгэл хөдлөмөр санагдчих. Мэдээж бол нөгөө нэг төрийн их бэлгэлгээ, төрийн 9 хөл цагаан туг их тугийг үзлээ, аман сүлдийг үзлээ. За тэгээд улсын их хурлын хуралдаа явуулдаг танхимыг үзлээ. За тэгээд энэ төрийн хосгүй бүтээл болохын хаан төрийн 7 эрдэнийг бол мөдөр үзлээ. Тэр гайхалтай санагдчих. Биднийг дүмгэж орж ирсний дараа энэ нөгөө нэг шагнал хүндэтгэлийн танхимдаа хүлээж авсан. За тэгээд хасдуурын гавыг гишүүн манд биднийг хүлээж аваад за тэгээд нөгөө нэг төрийн туг болон сүлнийхээ талаар ярьсан. За тэрийг сонсоод өмнө ингээд сонсож аваг мэдээл. За тэгээд энэ төрийн ордны хідэн онд одоо яаж барьсан, хідэн хүн барьсан гэдэг талаар мэдээллүүдийг бас авсан. За нөгөө төрийн их хуралдаа оролцдог танхимд орсны дараа чуулганы хуралдааны дараа зондын шатар биднэрт амжилт хүсье. За тэгээд үнтэй сургамж зөвлөгөөнүүдээс тийм хайрласан үйл явдал юм боллоо. А өндөр байна. Тэрнийхээ л айлын өндөр байна. Тэгээд ягаад ч юм ингээд албаны хувцанд ирэхэд дуртай. Тийм албаны орчинд тийм болохоор амар таалагдчихэж байна. Тэгээд зургнуудаас ихэнх таалагдчихэж байна. Ингээд тайлбартай Монгол хүний одоо өмнөх гишүүдний хүмүүсээ маань тодорхой хэмжээгээр мэдээлэл хас авж байгаа. Тэр нь амар таалагдчихэж байгаа. Тэгээд энэ ордын ерөнхийд яг иймэрхүү ингээд танилцж байгаа нь бас мэдэж авч байгаа хүмүүс би талархалтай байна. Энэ ардчин байгаа бэлэг тэмдгийг тугийг нэгдүүлээ. За их цагаан туг гэж нэрлэдэг байсан. Тэгээ энэ хизэнээс үүссэн. За ер нь бол энэ хүнөөгийн үеэс үүсэлтэй. Тэгээд 1206 онд Чингис хаан энэ удааг албан ёсоор нь одоо өөрийн одоо их цагаан туг гэж нэрлээд Монгол улсын төрийн бат бих байдлыг бэлэгдэх зорилгоор онцгойлон монголчууд бид бол шүтэж ярьдаг. А энд ямар бэлэг тэмдэг орсон байдгаар 1000 азаргын сүүл хэрэгдэх гэсэн. Өөр үндсэн үлд заацсан байдаг. 60-80 см-с одоо богингүй урттай одоо сүүлэр хийнэ гэж заацсан. За тэгээд эн чинь бүх аймгийн адуунуудаа сонгож байгаад одоо 1000 азраг сонгоод тэндээс сүүлийг авах юм дуугийг хэлсэн. Тэгэнт юу бэлэгдэв гэхээр 1000 азраг одоо бат бөх байдлыг илэрхийлсэн. Монгол төрийг бат бөх байдлаар байх ёстой гэдэг үгс. А тэр дээр байгаа энэ сэрэшиг хэлбэртэй юм болохоор галыг бэлгэдэж байгаа. За энэ нь болохоор одоо Монгол төрийн одоо үйл ажил одоо Монгол улсын байнга одоо галын одоо дүл шиг гэж өөдөө байх юм бэлгэдэж байгаа. Бат бөх байдлаар хэлж энэ цагаан туу бид төр одоо сүлийн 91 оны үндсэн гол батлснаас хойш
буцааж ингэж залж хөдөлж Монголынхын төрийг бэлтгүүлсэн байна. Дүүнэртэй амжилт хүсье. Та бүхэн нь одоо бүгд өргөжлөө сонгоцсон байхаа. Одоо ЕШ дээр өгцсөн сургуулиудаа сонгоцсон явж байгаа байх тийм ээ. Гэж ойлгож байна. Тэгээ манай 93 дугаар сургууль бол маш их алдартай сургууль. Одоо гоц аюулстангуудын сургууль гэж нэрлэгддэг байсан тийм ээ. Тэгээ маш их сайхан хүмүүс төр сургууль төгссөн. Танаа сургуулийн үндсэн үнчин ардын багш гэдэг цолтой тийм онд хүмүүс байдаг шүү. За тэгээ та бүхэн ирсэндээ баярлалаа.